Ормосын хоолойд явж байсан Арабын нэгдсэн Эмират болон Бүгд найрамдах Солонгос улсын хөлгүүд Ираны зэвсэг хүчний зохилтонд ортлоо. Орос улбанаас болон Украин улсын хооронд ялалтын баяраар 2 хоног галзгснаа. Дональд Трамп Ши Жинпинээр 5 дугаар сарын 14-өөс 15-ны хооронд Бээжин хотод уулзна. Япон улсын их тайвныг хэрхэмсэн үндсэн хуульд өөрчлөлт орж магадгүй байна. Арамдрыг загштай Тэнгэрлээсийн оройны гадаад мэдээний тайм хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. За Арабын нэгдсэн Эмират улс болон Бүгд найрамдах Солонгос улсын хөлөг онгоцууд Иран улсын зохиолтонд өртсөн талаар мэдээлэл ирлээ. Аман Арабын нэгдсэн Эмират улсын Фужейра дахь нефтийн бомбдод Ираны довтлогоо болж улмаар гал гарсан байна. Үүний хариуд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Ормосын хоолойд Ираны 7 завийг устгасан гэдгийг зарлалаа. Maersk компани мэдээлснээр Америк нэгдсэн улсын далбаатай нэг хөлөг онгоц Америкийн цэргийн хамгаалтанд амжилттайгаар Ормосын хоолойг нэвтэрч гарсан гэх мэдээлэл. Эдгээр нь Персийн буланд саадсан байгаа ус онгоцуудыг гаргахын тулд Ормосын хоолойгоор аюулгүй гарц нээх зорилготой Вашингтоны Project Freedom буюу эрх чөлөөний төсөл гэх нэртэй ийм цэргийн ажиллагаа гэж Дональд Трамп зарласан байна. Гэхдээ Project Freedom ажиллагааны хүрээнд дэлхийн олон улс Америк нэгдсэн улсаас тусламж хүсэж Ормосын хоолойд гацсан 2000 орчим хөлөг дээрх 20 мянган далайчдыг гаргахыг зорж байгаагаа мэдэгдсэн байна. Гэвч Ираны гадаад хэргийн сайд Аббас Аракчи энэхүү ажиллагааг шүүмжилж яг одоо өрнөж байгаа үйл явдал улс төрийн хямралыг цэргийн аргаар шийдэж болдоггүйг харуулсан хэрэгэ гэж хэлж байна. Аман Ираны төрийн хэвлэл энэхүү мэдээллийг өгөөсгөж 7 завь зохиолтонд өртсөн юм бол биш. Харин 2 жижиг ачааны хөлөг оногдож 5 энгийн иргэн амьсаа алдсан гэж мэдээлсэн байна. Түүнчлэн Америкийн далбаатай худалдааны хөлгүүд Ормосын хоолойгоор аюулгүй нэвтэрсэн гэх мэдээллийг худал гэж ницаалав. Америк нэгдсэн улсын байлдааны хөлөг рүү анхааруулах буудлага бол хийсэн гэсэн. Үүнийг нь мөн л адил буцаагаад Вашингтоноос худал мэдээлэл байлаа гэж буруушаал. Энэхүү 4-р сарын эхээр гал зогсоох тохиролцоонд талууд хүрсэн боловч хөлөг онгоцуудын хөдөлгөөн сэргэж чадаагүй хэвээр байна. Үүн дээр нэмээд үйл явдлын дараа хүндлэнгийн мэдээлэл олгож гисэн хэцүү. Техран, Вашингтон аль альных нь өгч байгаа мэдээллүүд нэгнээс их зөрүүтэй байна. Даваа гарагт Ираны зохиолтонд өртсөн гэж байгаа Арабын нэгдсэн Эмират улсын хөлгийн тухайд тус улсын агаарын довтлогоноос хамгаалах систем 12 баллистик пуужин, 3 далавчид пуужин, 4 дроныг энэхүү халдлагын үеэр устгасан гэж мэдээлж байна. Фужейра бомбод гарсан зохилтын улмаас галгарч 3 хүн гэмтсэн байна. Тус улсын эрх баригчид энэхүү халдлагыг нөхцөл байдлыг ноцтой дордуулсан хэрэг хариу арга хэмжээ авах бүрэн эрх нь бидэнд байгаа гэдгээ анхааруулж хэллээ. Олон улсын удирдагчид энэхүү халдлагыг буруу шаасан. Франц улсын ерөнхийлөгч Эммануэль Макроны тухайд үүнийг үндэслэлгүй хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж хэлж байна. Түүнчлэн Их Британи улсын ерөнхий сайд Кир Стармер Персийн булан дахь түншүүдтэй тусална гэж зарласан ч яг яаж туслах нь тодорхойгүй. Катар улс мөн энэхүү халдлагыг буруушааж Ормосын хоолойг ямар нэг нөхцөлгүйгээр яаралтай нэн даруй нээх ёстой гэж уриаллаа. Энэхүү довтлогоонуудын дараагаар Brent marking нефтийн үн $115 давсан байна. Нэгөө энэхүү дайныг эхэлж байхад бид $100 давна гэж таамаглаж байсан бол за одоо аль хэдийн 120 л өгсөн байна гэсэн үг. Ийхүү $115 болсон байгаа нь өмнөх өдрөөсөө ердөө 1 өдрийн дотор 5% өссөнийг харуулж байгаа. Фужейра бомбын тухай товч мэдээлэл өгөх юм бол Ормосын хоолойн гадна байрладаг Абу Дабигийн нефтийн хоолойгоор дамжин дэлхийн зах зээлд нийлүүлэлт хийх боломжийг өгдөг ийм дэд бүтц байгаа. Мөн дайн эхлэхээс хойш урсгал ихээхэн саадсан хിവэрэ байгаа. Үүний улмаас Арабын нэгдсэн Эмират улсын нефтийн орлого ихээхэн буурах төлөвтэй байна. Дараагийн асуулт. Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин дэлхийн 2 дугаар дайнд нацист Германыг зөвлөлт холбоотой улс ялсны ойн баярын хүрээнд Украинтай хийж байгаа дайнд 2 өдрийн ганц зогсоох шийдвэр гаргасан гэдгээ даваа гарагт зарласан байна. Орос улбаны улсын Батлан галах яамны мэдээлснээр энэхүү ганц зогсоох тохиролцоо баасан болон бям гаргуудад хэрэгжих юм байна. Ираны дайнтай холбоотойгоор олон нийт зүүн Европт өрнөж байгаа энэхүү Орос Украины дайныг төдийлөн анхаарахгүй байгаа болтой. Гэсэн хэдиж талууд байлдаа үргэлжилж байгаа. Энэ удаад 2 хоног галзгсооно гэж байгаа нь аль алинд нь бол нааш дэрэг байна.
2022 онд Орос улс өргөн хүрээний давталгааг Украинд эхлүүлснээс хойш энэхүү мөргөлдөөнд төрөх хугацааны гал зогсоох иймэрхүү тохиролцоонууд бол хэд хэдэн удаа гарч байсан. Гэсэн хэдий ч Украин улсын ерөнхийлөгч Володимир Зеленский шууд энэхүү энэ удаагийн тохиролцоог дэмжих хэсгээ бол хараахан илэрхийлж амжааг байна. Тэр Армени улсын нийслэл Ереван хотод байхдаа Америк болон Оросын төлөөлөгч нар гал зогсоох талаар ярилцсан байж болох ч гэлээ Украинд албан ёсоор санал тавиагүй байна гэсэн. Орос улбаны улсын батлан хамгаалах яамнаас гаргасан мэдээлэлд хэрвээ Киев гал зогсоох дэглэмийг тохиролцоог зөрчих юм бол гал зогсоох хэлэлцээрийг даруй зогсоож байлдааныг үргэлжлүүлнэ гэж анхааруулж байгаа. Үүний өмнө Украин Оросыг гал зогсоох тохиролцоог удаадараа зөрчсөн гэж буруутгаж байсан. Тухайлбал өнгөрсөн сард улаан өндөгний баярын үеэр гал зогсоох тохиролцоо бий болсон боловч талууд гал нээсэн үүнд айл ал нь нэгнийг буруутгасан байдалтайгаар дууссан байдаг. Тухайд Орос ч мөн ялгаагүй Украиныг адилхан буруутгаж байсан гэсэн. Гэхдээ энэ удаад нөхцөл байдал яахан тодорхойгүй байна. Улаан өндөгний баярын үеэр бол Киев, Москва айл нь гал зогсоох тохиролцоонд хүрсэн гэдгээ бол баталж хэлсэн. Энэ удаад Киевээс ямар нэгэн албан ёсны хариу бол байхгүй байна гэсэн. Өнгөрсөн гал зогсоох үед Орос Украины эрчим хүчний байгууламжуудыг довтолсон гэж Киев мэдээлж байсан учраас энэ удаа ч гэсэн Киевийн Украин улсын эрчим хүчний дэд бүтцүүд цохилтонд өртөж магадгүй гэсэн болгоомжлол байгаа юм. Тун удахгүй дуудал хүлээлгэж байсан нэгэн томоохон дипломат уулзалт болох гэж байна. Тодорхойлбол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Хятад улсын дарга Ши Жинпин нарын удаан хугацаанд удаа хойшлогдсон хязгаар болохын тодорхойгүй байсан уулзалтын тов эцсийн байдлаар гарсан байна. Халуудын дээд хэмжээний уулзалт 5 дугаар сарын 14-өөс 15-ны хооронд Бээжин хотод болохоор болжээ. Дональд Трампын Бээжинд хийх айлчлал нь 2017 оноос хойших Бээжинд болж байгаа Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн анхны айлчлал болж байна. Энэхүү уулзалтанд дэлхийд дахинд хурцдмал байдал нэмэгдэж, хоёр улсын харилцаа суларсан үед дипломат чухал мөч болно гэж үзэж байна. Уулзалтын үеэр ойролт орондын нөхцөл байдал яригдах магадлал өндөр. Үүнээс гадна талууд энэхүү уулзалтыг дэлхийн хамгийн том эдийн засагтай улсуудын хувьд эдийн засгийн харилцаагаа докторжуулах стратегийн боломж гэж харж байна. Хоёр улсын хооронд тарифын дайн, технологийн салбарт хориг, газрын ховор элемент, энэтхэг номхон далайн бүсдэх зөрчил, маргаан зэрэг хэрэгцэх шаардлагатай олон асуудал бий. Гэхдээ хамгийн чухал асуудал нь Ираны дайныг хэрхэн дуусгах вэ гэдэг дээр санал нэгдэх явдлаа гэж шинжээжэд дүгнэж байна. Хятад улс нь Иран улстай эдийн засгийн хувьд нэгт холбоотой. Дэлхийн эрчим хүчний зах зээлийг давтаржуулахад мөн Хятад улс чухал үүрэгтэй. Үүний зэрэгцээ Америк нэгдсэн улсад дотооддоо Дональд Трамп Ираны дайнаас болж чамгүй их дарамт шахалтан донд байгаа. Өнгөрсөн амралтын өдрүүдээр гарсан судалгаагаар түүний рейтинг 36% хүртэл унсан байна. Түүний бодлого шийдвэрүүдийг эсэргүүцэгчдийн түвшин түүхэн дээд хэмжээндээ хүрч, Америкчууд дайны улмаас шатхууны үн 4 жилийн дээд хэмжээндээ хүртэл өссөн байгаад тун сэтгэл хангалуун босна. Анхандаа энэхүү уулзалт 2026 оны 3 дугаар сард хийхээр төлөвлөгдөж байсан боловч 2 дугаар сарын 28-нд Америк нэгдсэн улс Израиль улстай хамтран Иран улсын эсрэг дайныг эхлүүлсэн нь дэлхийн эрчим хүчний зах зээлд нөлөөлж Орос улсын хоолойн асуудал хурдцснаас болж хойшилсан. Энэ хугацаанд Дональд Трамп НАТОгийн гишүүн улсуудаас эхлээд Хятад, Япон, Өмнөд Солонгос зэрэг олон улсыг Орос улсын хоолойг хамгаалахад цэрэг зэвсгийн туслалцаа үзүүлж оролцоотой байхыг уриалсан юм. Тэрээр нэгэн ярианда Хятад Орос улсын хоолойг хамгаалах ажилд оролцохгүй бол Бээжинд хийх айлчлалаа эргэн нэг харнаач гэж хэлж байв. Өөрөөр хэлбэл Дональд Трамп Хятад, Иран улсууд нь харилцаа холбоо сайтай тул Хятадын эрх баригчдаар дамжуулан Ираныг гал зогсоох хэлэлцээрт буулт хэллэхийг зорж байгаа гэсэн үг. Хятад улсын эрх баригчч гэсэн ялгаагүй энэхүү дайныг дуусгах чиглэлд дипломат замаар тусламж дэмжлэг үзүүлэхийг зорж байна. Хятадын гадаад хэргийн сайд Ван Yi бүс нутгийн орнуудтай идэвхтэй холбоо тогтоож байгаа нь үүний тод жишээ. Мөн Хятад улс Пакистан улстай ойр харилцаатай тул зуучлалын үйл явцад чухал үүрэг гүйцэтгэж магадгүй юм а. Түүнчлэн Хятад улсын нөлөө Персийн булангийн улсуудад ч гэсэн мэдэгдэхүйц байгаа. Өнгөрсөн сард Хятадын дарга Ши Жинпин Абу Дабигийн угсаа залгамжлагч ханхүү Мухаммед бин Заяд Аль Нахян болон Сауди Арабийн угсаа залгамжлагч ханхүү Мухаммед бин Салман нартай уулзсан. Гэвч нөгөө талд Ираны дайны улмаас Америк нэгдсэн улсын нөлөө ойролт орондод зарим талаараа буурч Иран улс ч өөрсдөө Америк нэгдсэн улстай шууд хэлэлцээ хийхээс татгалзсан хэвээрээ байна. Энэ мэтчлэн маш олон чухал асуудал Дональд Трамп болон Ши Жинпин нарын хооронд удацл хүлээлгсэн уулзалтаар яригдана гэсэн үг.
Хэдийгээр зоривтой үр дүн гарах хэсэг нь тодорхойгүй боловч төрийн тэргүүд хоёр улсын эдийн засаг нэг нэгнээсээ ихээхэн хамааралтай байгаад зогсохгүй дэлхийн хамгийн том эдийн засагтай улсуудын хувьд бусад улс орны эдийн засагч гэсэн шууд нөлөөтэй гэдгийг харгалзан үзэж харилцан ашигтай шийдэлд хүрэх боломжийг эрэлхийлэх нь энэ тэргүүний чухал хэрэг болоод байна. Дашин дуртахад энэ онд Дональд Трамп, Ши Жинпинээр хэд хэдэн удаа уулзах магадлалтай байна. Үүнд АПЕК буюу Аз намхан далайн эдийн засгийн хамтын ажиллагааны уулзалт мөн 20 бүлгийн дээд хэмжээний уулзалтуудыг дурдж байна. Түүнчлэн энэ оны сүүлчээр Дональд Трамп тэргүүн хатагтай Меланиа Трампын хамт Ши Жинпин болон түүний эхнэр Пен Люаныг цагаан ордонд дөрөх төлөвлөгөөтэй байна. За Япон улсын хувьд тун онцлог үндсэн хуультай гэдэг олон нийт сайн мэдэх бах. Их тайвныг эрхэмсэн, дайныг дэмжих, мөргөлдөөнд оролцохыг хориглосон наривчилсан заалтуудтай энэ үндсэн хуулийг өөрчлөх цаг нь болсон үгүй юу гэдэг хэлэлцүүлэг Япон улсын хувьд дахин анхаарлын төвд ороод байна. Энэ хуульд сүүлийн 79 жил өөрчлөлт ороогүй. Гэвч шинэхэн ерөнхий сайд Такаичи Санае энэхүү асуултыг ил тод хөндөж энэ асуудлаар илүү гүнзгий хэрэлцэх шаардлагатай өөрчлөлт орох цаг нь болсон байж магадгүй гэсэн багандаа улс даяар маргаанд эдээсэн байна. Түүний энэ байр суурьтай зэрэгцээд олон мянган хүн гудамжинд гарч Японы үндсэн хуульд гар хүрхийг эсэргүүцэж байгаа гэдгээ зарлалаа. Тодорхойлбол Такаичи Вьетнамд айлчилж байхдаа ийхүү хэлсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны дараа Америк нэгдсэн улсын нөлөөнд ор бичигдсэн энэ хууль цаг үеийн шаардлагад нийцэхгүй байгаа учраас цаг үетэйгээ нийцүүлж шинжлэх шаардлага яхаарахгүй үүсэж байна гэж хэлсэн байна. Яг юуг нь хуучирсан гэж үзэж байгаа нь бол тодорхойгүй байна. Гэхдээ шинжээчдийн таамаглал төвшүүлж байгаагаар л Хойд Солонгос улсын цөмийн аюул санал хийлэл замд Тайваны хоолойн асуудлаар хятадын эрх баригчдтай маргалцсан зэрэг нь бол асуудлуудыг бодож хэлсэн үг гэж магадгүй. Такаичигийн хувьд харж байгаа хамгийн том саад нь үндсэн хуулийн 9-р зүйлэл гэгдэж байгаа. Энэхүү заалт нь Япон улсыг олон улсын маргаан мөргөлдөөнд цэргийн хүч ашиглахыг хориглодог. Олон 10 жилийн турш энэ нь Япон улсыг дайнгүй байлгах гол хамгаалтанд байсан гэсэн үг. Үүнийг бодит байдал дээр хэрхэн хэрэгждэг болохыг бид саяхан Ираны дайнаас бол харсан. Тухайлбал ерөнхийлөгч Дональд Трамп Япон улсаас орон улсын хоолойг хамгаалах чиглэлд цэрэг илгээхийг хүссэн боловч Такаичи Санае татгалзсан байна. Шалтгаан нь саяны дурдсан 9-р зүйл. Энэ нь Япон улсын зэсэлт хүчин өнөөдөр яг ямар хязгаарлалтанд ор байгааг харуулсан томрон жишээ болсон байна. Гэхдээ Такаичи энэхүү заалтыг өөрчлөн гэдэг тийм амар биш байх нь бол мэдээж парламентын 2 танхимд 3-ны 2-ын дэмжлэгийг авах ёстой. Үүний дараа бүх нийтийн санал асуулгаар батлуулах ёстой. Өөрөөр хэлбэл эцсийн шийдвэрийг Япон улсын ард түмэн гаргана гэсэн. Гэхдээ Япон улсын ард түмэн өөрсдөө нэгдмэл биш аа. Тухайлх юм бол нэгэн сонингийн газрын судалгаагаар 57% нь энэхүү өөрчлөлтийг дэмжсэн байна. Мөн өөр нэг судалгаагаар иргэдийн 47% нь дэмжсэн байна. Зарим нь зөвхөн өөрийгөө хамгаалах хүчний эргэцэн статусыг тодорхой болгохыг дэмжсэн бол нөгөө хэсэг нь инх тайвныг эрхэмлэх тухай зарчмыг огт хөндөх ёсгүй гэж үзэж байна. Эсэргүүцэж байгаа хүмүүсийн тухайд 5 дугаар сарын 3-нд буюу үндсэн хуулийн өдөр Токио хотод 50 мянгуулаад цугларч үндсэн хуулийг өөрчлөхийг эсэргүүцлээ. Гэсэн хэдиж Такаичи Санае бууж өгөх шинж байна. Тэрээр саяхан өнгөрсөн сард Филиппин улс болон Америк нэгдсэн улстай хамтарсан цэргийн бэлтгэл сургуультанд цэргүүдээ илгээсэн. Энэ дэлхийн 2 дугаар дайнаас хойш анх удаа Япон улс гадагш цэргийн иймэрхүү бэлтгэл сургуультанд цэргүүдээ илгээсэн тохиолдол болсон байдаг. Түүнчлэн 4 дугаар сарын 22-ны өдөр Такаичи Санаегийн засгийн газар дэлхийн 2 дугаар дайнаас хойш мөрдөгдөж ирсэн зэвсгийн экспортын хоргийг цуцалсан. Такаичи ямар төрлийн зэвсэг экспортлохыг тухайн тодорхой зааж хэлээгүй ч гэлээ Японы хэвлэлүүд сүнөөгч онгоц, пуужин, байлдааны хөлөг багтана гэж мэдээлж байсан. Түүнчлэн ойрын хугацаанд Такаичи Санае Австралийн ерөнхий сайдтай батлан хамгаалах, мөн аюулгүй байдлын салбарт хамтарч ажиллах талаар хэлцэх гэж байна. Энэхүү Япон улсын хувьд нэг чухал сонголтын өмнө яах аргагүй ирээд байна. Аюулгүй байдлаа бэхжүүлэхийн тулд хуулиндаа өөрчлөлт оруулах уу эсвэл инх тайвны зарчмаа хадгалж үлдэх үү гэдэг байна. Ямар ч тач энэ бол зүгээр нэг үндсэн хуулийн тухай асуудал биш. Япон улс яг ямар улс байх вэ гэдгийг шийдэх чухал баримт бичиг байгаа юм а. Дараагийн улс мэдээ. 168 хүн нэг дор шатаж амнасаа алдсан харамсалтай хэрэг өнгөрсөн оны 11-р сард Хонконгийн Фанфу гэх орон сууцны зохицуулбарт гарч ирсэн байна. Тэгвэл энэхүү эмнэлт явдал санамсаргүй хэрэг биш, харин хүний буруутай. Магадгүй зориудаар хийсэн ч гэж хэлж болох үз үйлдэлүүдийн үр дүн байсан болохыг нотлох баримтууд гарч ирсэн байна. Гал гарахын өмнө оршин суугчид барилгын засварын ажилд алдаа дутагдал байгааг байнга анхааруулж ирсэн. Барилгын ажилчид хог, картонын дунд тамхи татдаг, цонхыг шатамхай материалаар бүрсэн байна.
аюулгүй байдал алдагдаж байна гэх мэт. Гэвч эдгээр бүх анхааруулга хариуцлага хүлээх ёстой байгууллагуудын анхааралд орж чадалгүй замхарч бодит арга хэмжээ авсан хүн байгаагүй. Улмаар 2025 оны 11-р сарын 26-нд гал гарч хэдхэн минутын дотор гал хяналтаас гарсан. Тухайн үед 168 хүний амьд хүрч олон мянган хүнийг орон гэргүй болгосон юм. Одоо явагдаж байгаа мөрдөн шалгалт энэ эмгэнэлт явдал зүгээр нэг осол байсан уу эсвэл хүний буруутай үйлдэлийн үр дүн байв уу гэдэгт төвлөрч байгаа юм. Одоогийн байдлаар шалгалтаар гарсан хамгийн ноцтой дүгнэлт бол галын их усэр. Барилгын гаднах давцан дээр байсан картонын хайрцагуд асфальттай тамхинаас болж шатсан байх өндөр магадлалтай байна. Тэнд ажилчид амарч тамхи татдаг байсан ба тамхиниш олцсон. Нэг хүний хайхрамжгүй үйлдэл инхүү хэдхэн минутын дотор бүхэл бүтэн орон сууцны зохицуулбарыг залгисан галыг эхлүүлсэн байж болзошгүй гэсэн үг. Гэхдээ асуудал зөвхөн нэг тамхинд байсангүй. Гал ийм хурдан дарахсан нь барилгын дотоод аюулгүй байдал аль хэдийн унтарсан байсантай холбоотой. Засварын ажлын үеэр дохиолын систем унтраастай усны нөөцгүй шатны цонхнуудыг битүүлсэн байж. Өөрөөр хэлбэл гал гарсан мөчид хүмүүсийг хамгаалах ёстой бүх систем ажиллахгүй байсан гэсэн үг. Дээрээс нь барилгын гадна талд үлгсэн хямд тор цонхыг бүргсэн шатамхай хөөсөн хавтангууд гал улам хүчтэй авалцахад хүргэсэн байна. Гал гаднаас тотгош орч 15 минутын дотор дараагийн барилга руу дамжсан байгаа нь үүний илрэл. Нэг цагийн дотор 8 барилгын 7-д нь гал ассан. Энэ донд хамгийн анхаарал татаж байгаа зүйл бол энэ бүх эрсдлийг оршин суугчид өмнө удаа дараа хэлж байсан явдал юм. Тэд шатамхай материал, ажилчдын тамхи таталт, аюулгүй байдлын зөрчлийг олон удаа мэдгдсэн байна. Гэвч холбогдох албаны хүмүүс манай хяналтын асуудал биш, аль хэдийн шалгасан. Тэгэж ярил хөдөлмөрийн яам 17 удаа шалгасан ч зөрчил илрээгүй гэх мэт хариултууд хэлдэг байж. Гэвч шалгалт гээд байгаа нь яг үнэндээ ном журмынхан дагууч хийгдэг байна. Шалгалтын өмнө мэдээлэл алдагдаж, улмаар барилгын ажилчид зөвхөн шалгах хэсгүүдийг төр зур стандартын дагуу болгосон нь ил болжээ. Өөр хэсгүүдэд аюултай шаардлага хангахгүй материал хэвээрээ байсан. Энэ нь системийн доголдол биш, харин зориудын нүд хууралт байсныг харуулж байгаа юм. Гал гарсны дараах аврах ажиллагаач мөн адил алдаа дүрэн байсан. Дуудлагын шугам ачаалла даахгүй, мэдээлэл цагдаагаас гал сүнөөгчдөд дамжихгүй саацсан. Тухайлбал нэг эмэгтэй угаалгын өрөөндөө галаас нуугдж орсон байна гэж дуудлага өгсөн боловч түүний дуудлага шилжээгүй, улмаар амнасаа алдсан байдаг. Өнөөдөр энэ хэрэг зөвхөн нэг орон сууцанд гал гарсан тухай биш, хайхрамжгүй байдал, хяналтгүй засвар, хуурамч стандарт, хариуцлагагүй шийдвэрүүд давхурдаж, эцэстээ олон 10 хүний амьд хүрсэн тухай хэрэг болж байгаа юм. Хэргийн мөрдөн шалгалт одоо ч үргэлжилж байгаа. Одоогоор 16 хүнийг баривчилж, авилга болон хүний амьд хүрсэн хэрэгт буруутгаж байна. Шалгалтын хороо энэ оны 9-р сар гэхэд эцсийн дүгнэлтийг гаргана. Хөтөлбөр үргэлжилж байна. Өргөжлүүлэн бусад онцлог мэдээллийг тавчаар өргөе. Blackpink хамтгийн гишүүд болох Jennie, Jisoo, Lisa, Rusia нар бүрэн бүрэлдэхүүнээр 2026 оны Met Gala-гийн улаан хийсэн дээр гарч өөр загварын хэв маягтайгаар олонний анхаарлыг татлаа. Jisoo-гийн хувьд анх удаа оролцож цэцгийн хээтэй гэлтгэр ягаан өнгийн Dior-ын даашинзыг өмссөн бол Rusia-гийн хувьд YSL, Lisa-гийн хувьд Robert Vaughn-ийн хийцтэй сахиусан тэнгэрийг санагдуулсан даашинз өмссөн байна. Jennie-гийн хувьд Chanel-ийн 15,000 гэлтгэнсэн навчтай даашинзаар гарч иржээ. Ирэх сард эхлэх хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг дэлхийн хамгийн их хүн амтай 2 улс болох Энэтхэг болон Хятад улсын үзэгчид тоглолтуудыг шууд үзэх боломжгүй болох эрсдэл үүсэж байна. Энэтхэгт Reliance Disney хамтарсан компани 20 сая $20 санал тавьсан боловч холбооноос шаардлагад хүрээгүй талаар мэдээллээ. Хүмүүс Sony ч гэсэн эрх авч чадаагүй. Хятадын хувьд одоогоор ямар ч албан ёсны гэрээ хийгдээгүй. Энэхүү хөл бөмбөгийн олон улсын холбоо нийт 175 гаруй бүс нутагт эрхийн гэрээ хийсэн боловч эдгээр хоёр том зах зээл тодорхойгүй хэвээрээ байна. Япон улс хямд өртөгтэй нэг удаагийн хэрэглээний дрон хөгжүүлэх зорилгоор картон материалаар хийсэн нисгэгчгүй төхөөрөмжийг туршиж байна. Air Camo компани эдгээр дроныг аль хэдийн Японы тэнгисийн өөрийгөө хамгаалах хүчинд сургалтын зорилгоор нийлүүлжээ. Картон бүтсэн хөнгөн, хямд, богино хугацаанд их хэмжээгээр үйлдвэрлэх боломжтой гэдгээр онцлогдвол Япон улсын батлан хамгаалахын зардлыг бууруулахад нэмэр болж магадгүй юм. Вашингтонд цагаан ордны ойролцоо зэвсэг тэтгээдийг цагдаагийнхан илрүүлж буудалцаан гарсан байна. Цэжигтэн цагдаагийн шаардлагыг эсэргүүцэн зогтох үед гал нээж, улмаар хүчний байгууллагууд хариу галсан гэж мэдээллээ. Цэжигтнийг эмнэлэгт хүргэсэн ба биеийн байдал тодорхойгүй байна. Мөн бага насны нэг хүүхэд шархагдсан ч амь насанд нь аюулгүй гэлээ. Одоогоор цэжигтэн хэрхэн гэмтсэн болох нь тодорхойгүй мөрдөн шалгалт үргэлжилж байна.
Дэлхийн дахинд гарч байгаа онцлог мэдээлэлээс таймлын сорчлон хүргэлээ. Анхаарлаа хандуулсан явдал баярлалаа. Сайхан амраарай.